Сайн байна уу? Юу Академийн салон хэлний хичээл тавтай морилно. За. Өнөөдрийн хичээлээр энэ хичээлээрээ бид нар асмнида ассоё, оссоё гэдэг нөхцлүүдийг үзэх болно. За, эдгээр нөхцөл маань ямар учиртай нөхцлүүд вэ гэдгийг багш нь хэлчихэе. За, тэрнээс өмнө эхлээд хэдүүлээ нэг уншиж үзье тий. Энэ аяга уншихад хартаа. За, эхний асмнида гэж бичсэн байгааз. За, энэ дэвсгэр дэ маань эн нэстэйгэ нийлээд нэг дуудагдахгүй асмнида ас эсийг нэг жоохон одоо нэг асмнида гэж хэлнэ. Дэг нэг чан гадсмнида гэж дуудахгүй маш зөв хэлээ. Асмнида гэж дуудах нь шүү. Асмнида, осмнида, осмнида. Тэгээд ассоо юу нь болохоор зөв шүүд ассоо юу, оссоо юу. Аа, нэг дуудагдна. За, багшаа дагаад хэлээрэй. Асмнида. Осмнида. Ассоё. Оссоё. За. Одоо хар энэ нөхцлүүдийг хаана яаж хэрэгэлдэг, ямар нөхцлүүд байгааг тайлбарлаж өгье. Энэ нь болохоор үйлг болон тэмдэг нэрийн өнгөрсөн цагийн нөхцөл ах нэ. За, одоо бид нэр одоо цагаа үдцээ, одоо өнгөрсөн цагаа үдцвэл маш олон зүйлийг ярьж сурах гээд байна тий. Тэгсэн ингэсэн тэгдэг ингэдэг. За, мэдээж өнгөрсөн цагийн нөхцөл юм чинь хамгийн ихэнд өнгөрсөн болсон явдлыг хэлэхдээ энийг мэдээж ашиглан тийм үү? Сан, син, явсан, ирсэн, оцсон. За, энтэй ижилхэх нэ. За, хоёрт нь өнгөрсөнд байсан факт болон бодит байдал. За, өнгөрсөн хичээлээ бид нэр одоо цаг дээр шавтаа өвөл бол хүйтэн гэж хэлчихсэн бол одоо энэ дээр ингэж өнгөрсөн өвөл хүйтэн байсан ч юм уу, тийм үү? Эсвэл нэг хөөх охин байсан, тийм? Одоо тэг юм бол тэрийг энэ охин дээр үд хөөрхөн байсан шүүгээ ярих та ингэж ярих нь байна. За. Тэгээд ийм байсан, тийм байсан гэдгийг хэлэхдээ энэ нөхцөлийг авах нь. За. Одоо харин энэ их чухалаа. Асмнида, осмнида гэсэн байна энэ дээр. Энэ нь болохоор мэдээж альбан хэрэгцээнд ашиглагдана, тэ? Тэгээд смнида. Ер нь бол смнидаг аюугаар одоо товчлдог гэсэн үг аахгүй. Тэгэхээр одоо ассоо юу? Оссоо юу нь болохоор энгийн өдөр тутмын яраанд хэрэглэгддэг байна. Нэг зэн хар та. Асмнида, оссмнида гэхээр ад од гэдэг нь одоо ижлэх маастай уртлах нь ад од гэдгүүд нь. За, харин смнида гэдгийг л бид нэр оо юу гэж товчлдог байна. За, хош явцгаая. Тэгэхээр за бүгдээрээ адилхан ад гэд ихшгэр эхэлсэн маз ад асмнида, оссоо юу гэдгээр. За, тэгэхээр яаж вэ? Энд бол их шиг гүйлгчээр төгссөн үг бол хамаарахгүй. Эднийг хизээ яаж ашиглах юм гэвэл зөвхөн а болон о их шиг орсон үгэнд асмнида, оссоёг залгах нь. За, харин бусад их шиг орсон үгэнд оссмнида, оссоёг залгах нь. За, өмнөх хичээл юутай ажиллах юм бэ? Ас аюу оюутай ажиллах маас тий. Аюу оюуг бид нар залгахдаа аюуг нь а утаа их шигэн залгаж ирсэн бол энэ ад адаар ихэлснийг асмнида гэдгээр а усгаар ихэлснийг а уутай үгэн залгах нь о усгаар хэлсэн нөхцөлийг болохоор бусад их шиг орсон үгэнд залгах нь. За, энийг бол мэдээд авахд ерөөсөө гимгүү а их шигэр их шигтэй нөхцөлийг болвол дандаа а уутай үгэнд а у их шиг орсон үгэнд залгадаг угаасаа. Яагаад гэвэл бид нар а юу о юу гэдэг үг маш олон хэрэглэнэ. Энэ чинь энгийн ярианы хэллэг учраас баян ашиглагддаг байхгүй юм. Эмнэдэс эмнэдэгаас илүү ашиглагдана. За, дараа харин о их шигэр а их шигтэй нөхцөл орсон тий, оссоо юу, оссмнида зэрэг гэдгийг нөхцөлийг бол бусад бүх үгэнд залгах нь байна. Тэгэхээр а у хоёрыг та нар анхаарал харчих юм бол энэ үгнүүдээр л ассоо юу, ассмнида, ассоо юу гэдгийг авах нь шүү дээ. За, одоо жишээ авахар ойлгомжтой болно. За, өмнөх хичээл дээр чингуга камнида найз явж байна гэдэг жишээ авсан бол одоо энэ дээр чингуга кассмнида. Тэгэхээр юу гэнэ? Найз явсан болж чингуга кассмнида. Найд явсан. За, энэ када кассмнида гэдгийг яаж бүтэж байгааг одоо залгаж байна. Бидний ажиллах үг бол энэ кассмнида шүү дээ. За, кассмнида явсан гэдэг чинь үнцүү үгний үйлээ явах гэдэг үг нь када тий. За, мөн адил бид нэр таага авч агаад нөхцлөө залгана. Тэгэхээр эн чинь ямар нөхцлөөр төгссөн үг вэ? А их шиг орсон үг шүү дээ. А их шиг орсон. Тэгэхээр бид нэр ассмнида гаахгүй зөв шүү дээ тий. Тэгээд мөн адил а их шигэр төгссөн үгэнд хоёр а авах гээд байгаас тэгэхээр энэ хоёрыг нийлүүлээд
нэг аа болгоч нь гэсэн. Тэгээд шууд тассамнида олчихж байгаа. Баг өмнөх хичээлдээ багш нь үзсэн шүү дээ, тий? Аа ихшгэр төгссөн. Одоо ихшгэр төгссөн үгэн дээр ихшгэр төгссөн гэвэл одоо нөхцөл залах юм бол хоёлын нэг ихшгийг хасаад хоёлын нэг ихшг болгоод бичнэ гэж хэлсэн. Тэрнээс касой гэхгүй нэ шүү дээ. За харин одоо бүгдээрээ асмни асой гэдэг нөхцөлөө залхацгаая. Када дээр одоо энэ болохоор хүндэтгэлийн буюу альтны хувилбар. За одоо тэгвэл бүгдээрээ энгийн ярианы хувилбарыг бүтээцгээе. Мөн адил адилхан шүү дээ, тий? Хоёр аа тага дарлаа. Хоёр аа хурангуулгадад нэг аа боллоо. Тэгэл шууд касой. Хэлбэр аа шүү дээ, тий? Касмнида касой. За тэгэд чингуга касой болж байна. За энэ мөн адил найз явсан. За чингуга касмнида чингуга касой хоёр бол ижилхэн найз явж байна л гэсэн утгатай өгнөд. За одоо харин түнзэн и пабл могосмнида гэж байна. Могосмнида. Оссмнида гэдэг нөхцөл байна. Энд орсон байна тийм үү? За тэгэхээр одоо бүгдээрээ могосмнидага задлаа. Мокта гэдэг нь болохоро идэх гэсэн үг штэ. За идэх гэдэг үгний за амарцсан тагаас чинь тэгээд оссмнида. А үсэг мог гэд а үсэг орсон юм чи оссмнидага залхна. За тэгэхээр яг үлээ энд болвол харин хоёр ихшгэр төгсөөгөө гигүүлчээр төгссөн юм чи шууд араас нь зүгээр оссмнидага залхаал могоссмнида авчин могоссмнида. Амархан багаз. За одоо харин энийг ярианы хувилбараар нь ярьцгаая. Энгийн ярианы хэллэхээр тэгэхээр оссмнида чин оссоо юу болно тийм үү? Могтагийнхаа тагаа муу адил хаслаа. Тэгээд оссоёго залглаа. Тэгээд могоссоё болох нь шүү. Могоссоё. Хэлбэр аас тийм маш хэлбэр. Тэгээд түнсэн и пабл могоссоё гэдэг ингийн яраанд ярихтаа ингэж ярих нь энэ нь муу адил дүү хоол хийцэн л гэсэн үг. Өнгөрсөн цаг дээр хоёлын ижилхэн утгатай зөвхөн нэг нь альбан хэрэгцээ хүндэтгэлийн хэрэглээ нөгөөт нь болохоор ингийн ярианы хэл. За. Дараагийн жишээ маань аппага ирэл хэссмнида. Аппага ирэл хэссмнида. За энэ болохоор өнгөрсөн цаг дээр хийсэн. Зүгээр хийсэн гэсэн үг. Аав ажил хийсэн. За аав ажил хийсэн байна. За тэгвэл хэссмнидаг хада. Хадаг чинь бид нэр ассмнида залгаад юу болгоод байгаа лээ? Хада чинь хадагаар төгсөн бүх үг юу болно гэсэн? Э болно, хэ болно гэсэн шүү дээ. Хэ юу? Хэссоо юу? Хамнида. Тэгэхээр хэссмнида болох нь. Хэссмнида. Шууд хаа чин хэ болчихж байгаа шүү дээ, тий? Энэ бол айгүй онцлогтой үг. Энийг маш сайн цэжлэрээ. Хада гэдэг үг маш их гарч ирдэ шүү солонгосланд. За, одоо харин бүгдээрээ хэссмнидага ярианы хэл рүүгээ хурангуулъя. Тэгэхээр ассмнидаг орно. Ассоо юу залхаад гэдэг нь тийм үү? Тэгэхээр нэр чи нийлээд хэссоо юу? Хэссоо юу? Өнгөрсөн цаг дээр хийсэн гэдгийг ярианы хэл нь хэссоо юу гэж хэлэх юм. За тэгээ өгүүлбэр уншия. Аппага ирэл хэссоо юу? Аппага ирэл хэссоо юу? За. Дараагийн жишээг үздцгээе. За. Оже нарага иппосмнида. Оже нарага иппосмнида. За нара гэдэг нь бол хүний нэр. За энд харин хугацааны үг гарч ирж байна тийм үү? Оже гэдэг нь болохоор өчигдөр гэсэн үг. Өчигдөр. За иппосмнида гэдэг нь болохоор хөөрхөн. Өчигдөр нара хөөрхөн байсан гэсэн үг шүү дээ, тий? Өчигдөр нара хөөрхөн байсан. За иппосмнидаг одоо бас анхаараарай. Энийний үндсэн үг нь болохоор яппуда. Өнгөрсөн хичээлээр таид маань цэжилсэн байх хэвээр тийм үү? Яппуда. За тагаа хаслаа. За энд одоо нөхцөлийн хаалын залах уу? Аа уу хоёр ороог байгаа юм чи бид нар оссоо юугаа залах нь ш. Оссмнидага залах нь байна тийм үү? Оссмнида. Оссмнида. За тэгээд юу гарах вэ? За. Ыгээр төгссөн байна ш. Тэгээ хэвтэйгээр төгссөн бол яа гэсэн энэ хасагдаад шууд о болж залгайтна гэсэн. Тэгэхээр яппасмнида болж энэ шууд яппасмнида. За энийг одоо бүгдээрээ ярианы хэл рүүгээ хурангуулъя. Яппуда. Оссоо юу болно тий? Оссмнида ч оссоо юу болно шүү дээ. За тэгэхээр зөв яппосоо юу? Энэ ы гэдэг энэ нөхцөл нь арилаа л шууд энэ ог энэ б дээр шууд залгах чинь б-г залгахаар чи мэдээч энэ огийн дунгараг бөөрөхи алга болно тийм үү? За тэгээд энэ өгүүлбэртээ оруулах нь озе нарага иппосоо юу? Иппосмнида гэдгээс иппосоо юу гэвэл амар агаас тий баян иссмнида смнида гэд яаж тгийж ярих хэвдээ бас. За ингэж
энэ муу адил өчигдөр нараа хөөрхөн байсан гэдэг утгатай. Хоёулаа ижилхэн хоёу өчигдөр нараа хөөрхөн байсан. Нэг нь болохоро арай хүндэтгэлийн буюу альбины нөгөөх нь ярааны хэллэг тий. За энийг ойлгож байгаа. За тэгэхээр өнөөдөр хичээлийн хүрээд өндөрлж байна. Гэртээ шинэ үгнүүдэд хамгийн гол нь сайн цэжлэрээ хөөхтүүдээ. Багш нь одоо энэ эхний хэрэгцээнд хэрэглэх 1000 үгийг одоо өөр хэсэглэнсний хичээл шинэ үг гээд PDF файлаар оруулсан маа тэрийг татаж аваад бүгдийг цэжлэцгээгээр тэг хичээл бүр дээр ингээ баг багаар нь бас багш нь цэжлүүлээд явах хална. За өнөөдрийн хичээлийн даалгаврыг энд доороос татаж аваад хийгээрэй доороогаа энэ дэр. За дараагийн хичээл хүртэл түр баяртай.